Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт та бүхний энэ өдрийн амар амгалан айлтган мэндчлээ. Намайг Хулан гэдэг. Би нийслэлийн хүүхдийн 260 дугаар цэцэрлэгт бүлгийн багш хийдэг. Боловсролын салбарт 4 дахь жилдээ ажиллаж байгаа залуу багш байна. Бид цахим сургалт үйл ажиллагаанд AR технологи буюу AR puzzle, за мөн холограм, бичлэг үүсгэх хүч болон дуу үүсгэдэг AI сайтууд, хиймэл оюун ухааныг сургалтандаа түлхүү хэрэгжүүлэн ажиллаж байна. Мөн бүлгийн суралцагч хүүхдүүд болон эцэг эх, асран хамгаалагч нарт зориулсан алсын зайнаас цахим хичээл болон контентээ үзэх боломжтой Хулангуй сайтыг хөгжүүлэн ажиллаж байна. Хулангуй сайт нь сургуулийн өмнөх боловсролын бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд зориулагдсан 6 дэд бүтцтэй хичээл, даалгавар, шалгалт, эцэг эх, мэргэжлийн хүмүүс, асуулга гэсэн агуулгатай. Хичээл гэсэн цонхон дотор 4 контентыг бэлтгэсэн 7 өндөгтэй 7 шаазгай үлгэрээр анимашн бэлтгэж оруулсан байгаа. Мөн цахимаар эцэг эх, асран хамгаалагч нартайгаа хамтран ажиллах дасгал даалгавруудыг холбож оруулж өгсөн байгаа. За энэхүү сайтаараа бол эцэг эхтэй бас зөвлөгөө мэдээллийг хүргээд явдаг. За зөвлөгөө болон нийтлэл гэсэн юм гэсэн хоёр хэсэгтэй. Зөвлөгөөн дотор мэдээж тухайн насны хүүхдийн онцлог болон тухайн насны одоо хямралыг хэрхэн даван туулах шинж тэмдгүүд гэсэн зөвлөгөө мэдээллүүдийг түлхүү оруулж өгсөн байгаа. Мөн мэргэжлийн хүмүүс гэсэн цонхон дотор бол подкаст болон ярилцлага, за гадны орны туршлага гэх мэт хүүхдтэй холбоотой сонирхолтой ярилцлага, сонирхолтой баримт бүх зүйлийг оруулж өгдгөөрөө давуу талтай. За шалгалт гэсэн цонхон дотор бол шалгалт 1, 2 буюу эцэг эхтэйгээ хамтран одоо тухайн насны хүүхдийн онцлог тохируулсан дасгал даалгаврыг ажиллах байгаа. Тэгээд тухайн шалгалтыг бол Google Form ашиглан бэлтгэн оруулсан байгаа. Шалгалтуудаа бэлтгэхдээ Google Form дээр асуулгыг бэлтгэн оруулдаг байгаа. Ингээд нийт багш нартаа амжилт хүсье.